Hey yo, сайн байцгаана уу? Click click boom. Уулзалтааг уудсан байна. Гисэн зогсоогүй. Энэ төрсөө. Дэмжигчд, үнэн ядагчд. Айл айл нь бидэнд байсан. Тэд бүгд бидний агаараа хоолдож байдаг. Бид өөрсдөө хоолоо зогсож байна. Үүний хийсэн байна. Сонс, наашир, тоглож байна. Энд click click boom. Бид нар зогсоогүй байна. Цаашдаа зогсоолтгүй дайрна. Бидний нэг нь бидэн бидэхүүдийн сонсохгүй тайрна. Үнийг хийжсэн байна. Тиг тиг дуу шиг их хүмүүс мэдэн бидний click click boom гэдэг. Сотон шигтгэ шиг дууг чиний сонор түргээд 10 хэдэн жилийн нүрийг үсэн үргэлж исээр бодит зүйлийг илэрхийлсэн шүдний хоймор түгэж бод тэгээд дүү гэдэг чамаа дугуй жисээр яа нөөмэд хизээ чудлагдаагүй нүүдэлж ирсэн чууч малаагүй гэж нүд юнгсэн цунцагдаагүй нүгдөгө хүнд үйд хай зухтаагүй өөрийнхөө бүхнээ салж урваагүй хүрээгээ тэлсэн ч холжуудхаагүй хүнийг л хийдэгч давтагдаагүй шинжүлэг хийсэн ч утагдаагүй хацаагаан юрсэн сторийн юнг төрхөө төлөөч халаагаад ирэхэд хүлхийсэн найз хийдийн зурч гарууд хүлээн зүшөөч Дэрчин бүлээн чин тавьж ирсэн доо Нууцыг эргүүлэн шит хүүхэ Нууцыг эргүүлэн гэд үлдээ Үгэлж үүний кин, эстэн дүүйнэ Үгэлж үүний кин, эстэн дүүйнэ шит Хуцыг эргүүлэн шит хүүхэ Нууцыг эргүүлэн гэд үлдээ Үгэлж үүний кин, эстэн дүүйнэ Үгэлж үүний кин, эстэн дүүйнэ шит Эм чуултан хүгс мэн, дам чуултан эм тэн Дам чуухан зэнтэн, тодгоот бол сэнтэн Дарухан зантай, хамуулгийн хантай Дагуулан хүндэй, үлхүдлэн хүндэй Ивийн ивчиг байрах нэгч бүр Иргэх цага болохуу бидний нэг Цул, ирхэмдлэн хүсийн төлөө нэг Зүгт, иргэнцэг үхэдлэг лиг бүм Үрд Та хэнсов фигмин ха, боломсортой хүлдэгаан Клик клик бүмин сумра мэн олдэгах Ямар чарилцаан, дөртөө эдсэн байх Микрофон байрсан ка, фигэринг нь гэдалцаан Түмэн зүүлий дохол, түүний хайжуд хийхийн байх Бирх үйч байх, ноэн нуруу цих муусан Чадах гүч байх, хамт байхад үч байх Дайрн, зай үээн тайв Хуцыг эргүүлэн шит хүүхэ Хуцыг эргүүлэн гэд үлдээ Үгэлж үүний кин, эстэн дүүйнэ Үгэлж үүний кин, эстэн дүүйнэ шит Хуцыг эргүүлэн шит хүүхэ Хуцыг эргүүлэн гэд үлдээ Үгэлж үүний кин, эстэн дүүйнэ Урцу хату зөөлөн хүн хүн төсөлт нь хүргэх оноалдаа бүхэнд Чон дүгдэг тэр филинг тэр дон Адернал рэп трэп хип-хоп рок Рингэн дээр 7-0 хайрцаа Амжилт эсвэл үхэл чиний байрцаа Долоод ордож айлу бос хамаа Ялагдаж үндийхийг бас амдрал гэдэг Дэд нэг имерхүү байв яаж чинь